Сайн байцгаана уу, та бүхэн гадаад мэдээ танилцуулъя. Америкийн нэгдсэн улс болон Ираны хоорондын зөрчил үргэлжилсэн хിവэр байна. За Америкийн нэгдсэн улсын зүгээс бол Орон Муусын хоолойд хаалт тавьсан, за үүнтэй холбогдуулан Ираны зүгээс Орон Муусын хоолойг түр нээсэн байсан боловч буцааж хаах юм шийдвэрт хүрсэн байна. Орон Муусын хоолой дахин нэгдсэн явдал нь нэг хэсэгтээ дэлхийн нийтийн тайвшрлыг бий болгосон боловч Иран улс бямб гарагт уг усан замыг дахиж хаахаа мэдэгдсэн. За энэ замаар гарахыг оролцсон хөлөг онгоцууд руу гал нээж сөргөлдөөнийг дахин хурцдагсан байна. Энэ байдал нь бол гал зогсоох хугацаа дуусахад 3 хоногийн өмнө Тегеранд хэн шийдвэр гаргадаг вэ гэсэн асуудал олон нийтийн дунд тайвхад хүргэсэн байна. За харин Ираны дээд удирдагчид шууд тайлгандаг Ираны хувьсгалт гавард Орон Муусын хоороолоод тээврийн нөхцөлийг өөрөө шийдэж байгаа гэдгийг хэлсэн байна. За энэ нь бол гадаад хэргийн сайд Аббас Аракчигийн Баасан гарагт Ираны зохицуулттай коридороор энэхүү хоолойг нээсэн тухай мэдээлэл гаргасан. За мөн Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп Ирантай өргөн хүрээтэй хилцээр хийсэн гэсэн мэдээлэлтэй зөрчилдөж байгаа нь харагдаж байгаа юм. За өөрөөр хэлбэл энэхүү асуудлаас үүсгэд Иранд жинхэнэ шийдвэр гаргалт нь бол цэргийнхний гарт байгаа нь харагдаж байгаа юм. За бямб гарагийн өглөө Ираны хувьсгалт гавард Америкийн хориг үргэлжсээр байгаа учраас хоолой өмнөх хатуу цэргийн хяналтанд буцаж орсон гэдгийг анхааруулад Баасан гарагийн мэдээллийн дараа Орон Муусын хоолойг нэвтрхийг оролдож байгаа онгоцууд руу гал нээж дарамтлсан байна. Бямб гарагийн орой Ираны хувьсгалт гавардын зүгээс Америкийн хориг цуцлагдах хүртэл хоолойг хаасан хിവэр байна гэдгээ мэдэгдэж Персийн болон Омоны тэнгис ямар ч хөлөг онгоц зангууга орхон хөдлөх ёсгүй. Орон Муусын хоолойд ойртохыг оролцсон дайсантай хүмүүсийг бол хамтран ажилласан гэж үзэн бай болгоно гэж хэлсэн байна. За харин Вашингтон төвтэй дайны судалгааны хүрээлэнгийн төвд Америктэй хилцээр хийж байгаа Ираны улс төрийн албан тушаалтнууд за ялангуяа гадаад хэргийн сайд Аббас Аракчигийн биш харин Ираны шийдвэр гаргалтыг бол Ираны хувьсгалт гавард гаргаж байгаа гэсэн мэдээллийг хийсэн байна. За харин Америкийн зүгээс өгсөн мэдээлэл дотор Америк Ираны талын хооронд явагдаж байгаа хилцээнд дахис дэвшил гарч байгаа гэсэн ийм мэдээллийг өгсөн. За Ираны зүгээс ч гэсэн мөн адил мэдээллийг гаргаж байгаа. За Ираны тал хэлэхдээ за ялангуяа парламентын даргын өгсөн мэдээлэл дотор лавг гарагт бол гал зогсоох хугацаа дуусахад дай эхлэх магадaltaй гэсэн болгоомжлыг улам бүр төрүүлсэн байна. Бямб гарагийн орой олон нийтийн телевизээр үг хэлэхдээ Мохаммед Багер Галиб Америкийн нэгдсэн улстай ахиц дэвшил гаргаж яриа хэлцээ өрнүүлж байгаа ч гэсэн тохиролцоонд хүрэхэд бол хол байна, зарим зөрүүтэй асуудал, үндсэн зүйлүүд хിവэр тохиролцоонд хүрэлгүй байгаа гэсэн ийм мэдээллийг өгсөн. За өөрөөр хэлбэл тохиролцоо бол ямар нэгэн байдлаар хүрэхэд хол байгаа гэсэн зүйлийг Ираны зүгээс хэлж байгаа юм. За харин Исламабад хотод болсон эхний яриа хэлцээр 4-р сарын 2-нд ямар нэгэн байдлаар тохиролцоонд хүрэлгүйгээр дууссан. За тийм учраас зуучлагчдын дүгээс Америк Ираны энхий хэлцээрийн 2 дахь шатыг зохион байгуулахаар ирмэлзэж байгаа юм байна. За цагаан ордны зүгээс мэдэгдэхдээ яриа хэлцээ дахин нэг үе шат болно. За энэ үе шат нь Пакистаны нийслэл болно гэсэн мэдээллийг хэлж байна. За гэвч бол Ираны гадаад хэргийн сайд бямб гарагт хоёр тал ойлголтын хүрээний талаар тохиролцоонд хүрэх хүртэл энэхүү яриа хэлцээ хизээ болох товыг тохиролцох боломжгүй гэдгийг хэлсэн. За гол шаардлага нь бол Вашингтоны зүгээс аль болох өөрийн шаардлагыг дээд хэмжээнд хангуулах гэсэн оролдлогоос болоод яриа хэлцээ болох боломжгүй байгаа гэдгийг хэлсэн. За харин Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч яриа хэлцээтэй холбоотойгоор нэгэн мэдээлэл гаргасан нь энэхүү яриа хэлцээнд дид ерөнхийлөгч JD Vance-ыг оролцохгүй гэсэн мэдээллийг хэлсэн. За тэрээр бол хэлэхдээ JD Vance яриа хэлцээнд гайхалтай сайн оролцож байгаа ч гэсэн түүний аюулгүй байдлыг хангах үүднээс яриа хэлцээнд оролцуулахгүй гэсэн мэдээллийг хийсэн. За гэвч удалгүй бол Америкийн нэгдсэн улсын нэгэн нэрээ нууцлахыг хүссэн албан тушаалтан хэлэхдээ за энэ яриа хэлцээнд бол JD Vance оролцсон. За мөн Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн тусгай айлч Стив Витков за мөн ерөнхийлөгчийн хүргэн Jared Kushner нар бол яриа хэлцээнд оролцсон. За мөн яриа хэлцээг гол тэргүүлэгчээр нь дид ерөнхийлөгч ажиллах болно гэсэн ийм зөрүүтэй мэдээллийг хэлж байгаа юм. За мөн ерөнхийлөгч Дональд Трамп өөрөө ч гэсэн хэлж байгаа үг нь хоорондоо зөрчилдөөнтэй ийм үгийг хэлж байгаа. За Ирантай холбогдуулан хэлэхдээ тэрээр Иран Орон Муусын хоолой дээр жаахан cute буюу хөөрхөн болсон гэсэн үгийг хэлсэн. За дараа нь бол Америкийг айлган сүрдүүлэхийг хүссэндээ хүрж байгаа гэсэн ийм мэдээллийг хэлж байгаа. За мөн Америк болон Ираны албан тушаалтнууд хоорондоо холбогдсон хിവэр байгаа хилцээ маш ард түнтэй байгаа гэж хэлсэн байна. За ингээд бямб гарагийн өдрийн эхлээр Дональд Трамп хэлэхдээ гал зогсоох хилцээр
дуусах ёстой 5 гараг гэхэд тохиролцоонд хүрэхгүй бол Америкийн нэгдсэн улс дахин бөмбөг хаяхад бэлдэх хэрэгтэй болно гэсэн мэдээллийг хэлж байна. За нэг бол Америкийн ерөнхийлөгч бол яриа хэлцээ сайн явагдаж байгаа мэтэр олон нийтэд ойлгуулж байгаа. За гэвч бол тун удалгүй яриа хэлцээ бүтлгүй байгаа ч юм шиг ийм ойлголтуудыг олон нийтэд төрүүлж байгаа нь за чухам ял мэдээлэлд нь итгэх ёстой вэ гэдэг ийм төөрөгдлийг бий болгож байгаа. За мөн Америкийн нэгдсэн улсын зүгээс бас нэгэн арга хэмжээ авсан байна. За түүний Америкийн зүгээс бол авсан арга хэмжээ дэлхийн зах зээл дээр эрчим хүчний үн нэмэгдэж байгаатай холбоотойгоор Оросын холбооны улсад тавьсан байсан 20 арга хэмжээгээ сулруулах арга хэмжээг авсан. За тэгвэл энэхүү арга хэмжээгээ дахин сонгох шийдвэрт хүрсэн байна. Энэхүү шийдвэрийг дурдахдаа Америкийн ерөнхийлөгч Дональд Трампын засаг зархаад далайд хөлөг онгоцонд ачигдсан Оросын холбооны улсын газрын тос нефтийн бүтээгдэхүүнийг борлуулахыг зөвшөөрсөн 1 сарын хугацаатай 20 арга хэмжээнд чөлөөлөх шийдвэрийг баасан гаргаж эрчим хүчний үнийг зөөлрүүлэхийг оролдож байгаа гэдгийг хэлсэн байна. За сангийн сайд Скот Бесент хэлэхдээ Вашингтон энэхүү чөлөөлөлтийг сунгахгүй гэж хэлсэн. За түүнээс 2 хоногийн дараа сангийн яам энэхүү зөвшөөрлийг гаргасан байна. За хамгийн сүүлд хийж байгаа энэхүү алхам нь баасан гарагийн байдлаар альва хөлөг онгоцонд ачигдсан газрын тосны бүтээгдэхүүнийг 5 дугаар сарын 16-ны өдрийн тэг цаг тэг 1 минут хүртэл худалдан авах боломжийг нь олгож байгаа. За өмнө нь бол 4 дугаар сарын 11-нд бол хугацаанд энэхүү хориг нь бол дууссан. За энэхүү хоригийг сонгох шийдвэрийг Америкийн нэгдсэн улсын зүгээс гаргаж байгаа юм. Харин Ираны командлагч Ираны төрийн телевизэд өгсөн мэдээлэлтэй за хэрв дайн эхлэх юм бол Иран энэ сард үйлдвэрлэсэн пуужингуудаа ашиглана гэж бэм гарагт хэлсэн. За энэ бол хэрвээ энэ тохиолдолд бол тухайн болж байгаа бүс нутгийн мөргөлдөө дэлхийн шинжтэй дайн байлдааны үйл ажиллагаа болно гэсэн анхааруулгыг хэлсэн байна. За энэхүү Ираны мэдээлэлтэй холбогдвол Нью-Йорк Таймс сонин бас бэм гарагт иш татан мэдээлэл гаргахдаа Америкийн нэгдсэн улс болон тагнуулын ажилтнуудын гаргасан мэдээлэл тулгуурлан мэдээлэл хүргэсэн. За ингэхдээ Иран ер нь хэр хэмжээний зэр зэвсэгтэй вэ гэсэн ийм таамаглалыг гаргасан байна. За Иран бол дайны өмнөх зэвсэгэл болон алсын тусгалтай довтлогооны нисгэгчгүй онгоцныхоо 40 орчим хувийг мөн баллистик болон далавчд пуужин харуулж төхөөрөмжийнхаа 60 орчим хувийг хадгалсан хэвээр байгаа гэдгийг хэлсэн байна. За Нью-Йорк Таймс сонины мэдээнд дурдсанаар Ираны зүгээс агуу бункерт булсан галлах төхөөрөмжүүдэд эргэж гаргаж ирсэн. За өмнөх пуужингийнхаа нөөцийн 70 хүртэл хувийг бол буцаан гаргаж ирсэн гэсэн мэдээллийг өгсөн. За мөн үүнтэй адил бункер агуулах руу хийсэн байсан зэвсгүүдээ нурангаас гаргаж ирсэн гэсэн мэдээллийг өгч байгаа. За өөрөөр хэлбэл хэрвээ энэ тохиролцоонд хүрэхгүй тохиолдолд Иран бас хүчтэй хэвээр байгаа. За зэр зэвсгээ ашиглан бүс нутгийг докторжуулах ийм нөлөөг авчрах боломжтой харагдаж байгаа. За Wall Street Journal мөн бэм гарагт Америкийн нэгдсэн улсын албаныхыг мэдээлэл тулгуурлан Америкийн нэгдсэн улсын цэргийнхэн Ирантай холбогдох газрын тосны танкерууд руу онлох замун олон улсын далайн усанд худалдааны хөлөг онгоцуудыг хураахаар бэлдэж байгаа гэсэн мэдээллийг өгсөн байна. За нисэх онгоцны хяналтын Flight Rider 24 порталаас харахад Америкийн нэгдсэн улсын цэргийн төхөөрөмжийг дайны үеийн ихтэй адил доктортой төвшөнд ойрхон дорнд руу тээвэрлж байгаа нь харагдсан байна. За гал зогсоох хугацаа дуусгаас өмнө 72 цагийн хугацаанд Тегеран шийдвэр гаргалт бол ямар байхаас шалтгаалan цаашдын үйл явдал өрнөхөр боломжтой байна. За одоогийн байдлаар Иранд өрнөж байгаа шийдвэр гаргалтын төвшнгөөс харахад тус улсын цэргийнхэн гол үүрэгтэй байгаа гэсэн үг. Өөрөөр хэлбэл хэдийгээр Америкийн нэгдсэн улсын засаг захиргаа иргэний болон улс төрийн албан тушаалтнуудтай холбогдож байгаа ч гэсэн гол шийдвэрийг цэргийнхэн гаргаж байгаа учраас тэдний шийдвэрээс энэхүү дайн байлдаан сөргөлдөөний үйл ажиллагаа хэрхэн ирэх нь шалтгаалахаар байгаамаа.